Монгол Улсын засгийн газар, Унгар Улсын засгийн газар хооронд байгуулсан санхүүгийн хамтын ажиллагааны ерөнхий хөтөлбөрийн тухай хэлцээрийн нэмэлт өөрчлөлтөнд 2019 оны 11-р сарын 20-ны өдөр гарын үсэг зураад байна. Унгар Улсын засгийн газрын өнгөлтэй зээлийн дараах нөхцөлтэй үүнд зээлийн хүүн тэг хөв, зээлийн эргэн төлөлтийн хугацаа нь 17.5 жил, зээлийн үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа 4 жил, хөнгөлтийн түвшин 147% байна. Олон улсын гэрээний тухай хуулийн 8-р зүйлийн 8.12, 26-р зүйлийн 26.3 цаасны дагуу нэмэлт өөрчлөлт нь улсын хурлаар заавал сорьхон батлуулах шаардлагатай тул хэлцэн шийдвэрлэж өгөх үсэ. Баярлалаа. За, Өвөрлө Батар сайд баярлалаа. Хуулийн төслийн талаар хавилгүй байдал гадаад бодлогын банк орооны санал дүгнэлтийг банк орон дарга Аюур сайхан гишүүн танилцуулна. За, гишүүдээ одоо энэний дараа шууд санал хураалцъя.